За Төв аймгийн Эрдэнэ суманд Дэлхийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Андрей Михнев төлөөлөл удирдах зөвлөлийн гүйцэтгэх захирлууд албаны хүмүүс айлчилж тогтвортой амжиргаа 3 төсөл болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн зарцуулалт, үрдүн, орон нутгийн удирдлагууд иргэддэг хэрхэн уялдаа холбоотой ажиллаж байгаатай танилцлаа. Тогтвортой амжиргаа 3 төслийн зорилго нь орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааг сайжруулахад чиглэлдэг. За энэ сангийн үйл ажиллагаанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь хамгийн чухал байгаа маа. Today we're visiting орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны хүрээнд олон сонирхолтой үр дүнгууд гарч байгааг өнөөдөр бид орон нутгийн удирдлага болон ард иргэдээс сонслоо. Иргэд өөрсдийнхөө санаачлахаар хутга гаргаж сургууль сэтрэлэгт хөрөнгө оруулалт хийлгэсэн байна. Эдгээр нь Эрдэнэ сумын хувьд бий болсон харагдах үйс үр дүнгууд байна. Түнчлэн иргэдийн оролцоог нэмэгдүүлэх ажил нь зөвхөн төслийн хүрээнд хийгдээд дуусах биш, цаашдаа нутгийн иргэд өөрсдийнхөө санаачлахаар орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцох, тогтвортой айдлыг хангах хүсэл дэмжлэлтэй байгааг сонсч мэдэх нь маш чухал ач холбогдолтой үр дүн байна гэж хувьдаа бодож байна. Орон нутгийн хөгжлийн сан бол иргэд тулгамдж байгаа асуудлаа тодорхойлж саналаа гарган түүнийг иргэдийн нийтийн урлаараа эрмэлэн баталж, за сум орон нутгийнхаа болоод амьдарч байгаа орчныхоо хөгжилд хувь нэмрээ оруулах байдлаар төсвийн зарцуулалтад иргэд оролцож байгаа хэлбэр юм. Харин иргэдийг энэ нэрхээ мэддэг, өөрсдийн санаачлахаар оролцдог, саналаа өгч хяналт тавьдаг болох нь нэн чухал юм. Тэгвэл Төв аймгийн удирдлагууд орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийнхээ оролцоог нэмэгдүүлэх тал дээр анхааран ажиллаж байна. Иргэдийн оролцооны байдал нэлээд өрөг өрөөтэй өсч эхлэв. Энэ чинь угаасаа төсвийн тухай хуулиндаж байж байгаа юм. Биднээс энэ орон нутгийн хөгжил дэвшлээд тодорхойлох хэрэгцээ, эренбэн тодорхойлох энэ бүх асуудал нь төсвийн хуулиндаж байж байгаа. За дээр нь энэ тогтвортой амжиргаа 3 төслөөс бас тусгай одоо гүйцэтгэлийн үнэлгээний одоо жором гаргаад тэр үйл явцсараа орон нутгийнхаа үйл ажиллагааг хянаад яваад байна. Дөрв байсан юм хор болж байна гэхээр зэрэг би иргэдийн оролцоо тэдний хэмжээгээр нэмэгдсэний баталгаа юм байна л гэж ингэж харж байгаа. Тийм учраас иргэдийн оролцоог нэлээд өргөн хүрээтэй бий болгож чадлаа л гэж хэлэх байна. За уулзалтын үеэр орон нутгийн хөгжлийн сангийн төсөл хөтөлбөрүүдэд саналаа өгснөөр амжилт нь гарсан бодит эрг өөрчлөлтүүдийн талаар болон цаашид юунд анхаарч ажиллах тухай иргэд ярьж байлаа. Энэ сангийн хөрөнгөөр Эрдэнэ сумын иргэд сумынхаа төвийг камержуулах, хогийн цэгийг хашаажуулах, худаг ус гаргах гээд жил бүр олон төслүүдэд санал гаргаж тэдгээр нь амжилттай иргэцээр байна. Энд оролцсон ажилтнууд нь өөрөө өөрсдийнхөө юм шийдэж байгаа байхгүй юу? Манай баг дээр үү шүү дээ. Жишг хорол. Нэг номер. Эренблэгцэн хоёрдугаарт нь гудамжны гэрэлтүүлэг. Эренблэгцэн байгаа. Зайлшгүй тэр иргэдийн эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхийн тулд CT0 хэрэгтэй юм гэж үзэж иргэд эренблэсэн дээ. За иргэн бүр орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр саналаа өгөх үйл ажиллагаанд нь хяналт тавьж мэдээлэл авч оролцох хэрэгтэй юм а. Жил бүрийн 1-5 дугаар сард багтаан баг короны цэг дараагаараа дамжуулан саналаа өгөх боломжтой бөгөөд за 5 дугаар сарын 31-ний хүртэл Монгол улсын бүх баг короо хороод орон нутгийн хөгжлийн сангийн санал гарах эрмэлэн батлах иргэдийн нийтийн хурлаа зохион байгуулсаар байна. Таны өгсөн саналын ач тусаар гэр бүлийн тань амьдрах орчин сайжрах учир өөр тулгымцсан асуудлыг шийдэхин тулд энэ сангийн хөрөнгөөр юу хийлгэх хүсэлтэй байгаагаа саналаараа илэрхийлэн иргэдийн нийтийн хуралдаа иргэн бүр идэвхтэй оролцоорой.